Бүгдээрээ сайн уу? Ерөөлийн сувгтай хамт агаад баярлалаа. Тэгээ бид хоёрыг дэмжиж, бид хоёрын төлөө залбирч, бид хоёрт урмын үг илгээж байдаг та нартаа маш их баярлалаа. Тэг өнгөрсөн ч гэсэн бүгдэнд нь Есүсийн дахин амьсны баярын мэндийг хүргэе. Бүгдээрээ сайхан баярлсан биз дээ. За тэгээ өнөөдөр Луг 13 дугаар бүлгээс ойлгосон зүйлээ даруугаар хуваалцъя. Баярлалаа бурхан аав минь ээ. Бүх алдар магтаалыг танд өргөж байна. Таны ариун нэр алдарш болтугай. Миний ярьж байгаа зүйлээр, миний хийж байгаа зүйлээр, миний гаргаж байгаа үгсээр таны нэр алдарш болтугай. Та надад ариун сүнсээрээ туслах болтугай гэж эзэн Есүс Христийн нэрээр гуйн залбирч байна. Амен. Амралтын өдөр эдгэрсэн Бөхтөр эмэгтэй гэсэн арчигтай 10 дугаар ишлэл дээрээс Есүс амралтын өдөр нэгэн синагогт сургаал зааж байлаа. Үзэгтэн сүнснээс болж 18 жилийн турш өвчтөө байсан нэгэн эмэгтэй тэнд байв. Тэр бөхтөр болсон учраас ер цэг зогсож чаддгүй байжээ. Есүс түүнийг хараад дуудаж, "Эмэгтэй та өвчнөөсөө чөлөөлөгдлөө" гэд түүн дээр мутраа тавихад даруй тэр дахин цэг болж Бурхныг алдаршуулж эхлэв. Есүс амралтын өдөр эдгээсэнд дургуйтсан синагогийн захирагчид хурсан олонд хандаж ажил төрлөө амжуулах ёстой 6 өдөр байдаг. Тиймээс амралтын өдөр биш харин тэдгээр өдрүүдэд ирж эдгээлэг гэхэд эзэн түүнд "Хоёр нүүртнүүдээ та нараас хэн ч амралтын өдөр үхэр илжгээ сарвчнаас нь гаргаж услахаар дагуулan явдаггүй" гэж юу. Авраамийн охин болох энэ эмэгтэйг Сатан 18 жилийн турш хүлээтэй байлгажээ. Тэгвэл энэ эмэгтэй амралтын өдөр тэрхүү хүлээснээс ангижрах ёсгүй болж байна уу гэв. Түүнийг ийм айлцсанд эсэргүүцэгчид бүгд ич хүрт орвоо. Харин олон түмэн түүгээр хийгдэж буй гайхамшигт үгэлсэд баярлцгааж байлаа. Амен. Энэ дээр юу болж ийн гэхээр синагогийн ахлагчид Есүсийг "Чи амралтын өдөр хүн эдгээчлээ" гэд ингээ бухимдаад эсэргүүцээд уурлаад байна тий. Бүр ажил төрлөө амжуулах хэвээр 6 өдөр байдаг штэ гэд бүр Есүст бүр сануулад Есүст бүр зааж ин тий. Тэг би энийг ингээд харсан чи ариун сүнс надад нэг зүйлийг сануулж ийн л да. Энэ синагогийн ахлагч гэдэг байгаа энэ өндөр албан тушаал бүхий энэ хүмүүс ерөөсөө Есүс Христийг аврагч нэгэн гэдэгт нь итгэхгүй. Бурхны хайртай цорын ганц хүү гэдэгт нь ерөөсөө итгэхгүй байгаад энэ итгэлгүй байдлаасаа болоод ийм үйлдэлийг гаргаж чинь тий. Нөгөө талаас бол Есүс Христ Бурхны хайртай цорын ганц хүн байгаа. Энэ дэлхийг бүтээсэн нь Бурхан аав. Энэ амралтын өдөр бүх зүйлийг бүтээсэн. Тэгээ Есүс Христ тэр амралтын өдөр байна уу, биш байна уу, шүн байна уу, өдөр байна уу? Тэр хийх ёстой зүйлээ хийгээл явж байгаа. Тэгээ нөгөө талаас нөгөө хүмүүс нь ерөөсөө итгэхгүй. Тэгээд ингээд давчтаад, эсэргүүцээд, бухимдаад ингээ байгаад байгаа. Энэ хүмүүс бүр итгээд, энэ хүмүүс үнэхээр хүлээн зөвшөөрөө, түүнд итгэж найдаж исэн бол тэр энэ амралтын өдөр ямар олон гайхамшиг болох байсан бол, ямар олон хүмүүс эдгэрэх байсан бол, ямар олон муу сүнс тэр газраас нь хээр зайлах байсан бол. Тэгээ би энийг ингээ харсан чи би ингээ өөрөөсөө ингээ асууж ин л та. Тэг үнэхээр зарим үед үнэхээр эзнээсээ ингээд холдсон үед, зарим үед үнэхээр эзэнтэйгээ зөвлөлдөөгүй, эзэнтэйгээ ярилцаагүй өөрийн хороо байсан үед яг надаас юм эсэргүүцэл, гомдол, бухимдал, цөхрөл ийм зүйлсүүд гардаг. Харин би эзэнтэйгээ ойр байгаад эзнээсээ асуугаад эзэн надтай хамт байна гэд би эзэнтэйгээ хамт байх үед би хамгийн зоригтой, би хамгийн хүчтэйгээрээ, хамгийн баяр хөөртэйгөөрөө үнэхээр үр жимс дүүрэн тэгэхээр гайхамшигтай байдаг. Харин эзэнтэй хамт биш энэ эзнээс гэж би үнэхээр хүлээж аваагүй, итгэж найдаагүй, дуулуургүй байсан үед би яаж иж байгаа л энийг тэрийг зогсоож, яаж иж байгаа л эсэргүүцээл, яаж иж байгаа л ямар нэгэн байдлаар үнэхээр бухимдаж, ямар нэгэн байдлаар үр нөлөөгүй болгоцсон байдаг. Харин би эзэнтэйгээ хамт байх үед ямар нэгэн байдлаар ард нь гараад эзний хүчээр Бурхан аавынхаа хүч дотор үнэхээр баяр хөөртэйгээр тэрийг дуусгасан байдаг.
Тэгээ би энийг ингээ харсан чинь үнэхээр илүү их бурхантайгаа зөвлөгдөж, ингэж мухаглаж, энэ хүмүүс шиг эсэргүүцэж, энэ синагогийн ахлагч шиг ингэж овлоггүй загнаж, ингэж бухимдах биш. Харин үнэхээр баяр хөөртэйгээр эзэнтэйгээ ярилцаад, үнэхээр энэ эзнээс мөн үү? Эзэн үнэхээр та энэ үнэхээр надад өгч гин үү? Та надтай хамт байна уу? Надтай хамт байгаа бол та надад хамт байна гэдгээ үнэхээр харуулж өгөөч. Надад үнэхээр хамт байгаагаа хэлээч гэж эзэнтэйгээ ийм дотноор, илүү дотноор эзэнтэйгээ бурхан аавтайгаа харилцъя гэсэн тийм тэгэж хэрэгжүүлэе гэд бодоод сууж байна. За тэгээд анхаарал тавьж сонссонд баярлалаа. Дараагийнхаа үгийн хивээлээр уулзцаая.